Эмэгтэй баг ботлоо сүүлийн жилүүд сайхан ажиллаж байгаа. Аль хэдийн улс лигийн мөнгөн медаль баг үргэлжлсэн тусгаж жуулчид та. За, эхний тоглолтгоо 20 дугаар тойрогт бол их сайхан эхлүүлсэн шүү дээ. Эхний хоёр тоглолтод хашгүй өрөнгө Уурхай клубыг хожиж эхлүүлсэн. Дархан Монгол тав элчин тоглолтод хожсон. Whitaker Sinclair нэг тоглолтод 10 хаасан цагийн рекорд 20 дугаар тойрогт бүртгүүлсэн. Микигийн нотгон дээр голын ялалт тусалсангүй. За, багуудад одоо бас тойрог бүр чухал аа. Хожид багтай яваад бас л хүснэгтийн 5 6-гаар үдчихгийг хичээхэд бол. За, хоёр дугаар тойргийг бол аль аль нь хожлоор эхлүүлж байсан. Ментонотгоо хоёр дугаар тойрог дээр Хоббис Дархан Мог улсыг 5 элчин тоглолтод хожиж эхлүүлж байлаа. Мики Осакагийн довтолгоон дээр Баянжаргалын хамгаалах оромжтой болсон. Эрдэнэ булганы довтолгоон дээр хоёрын алдар оромжтой. Булгаагийн довтолгооны эмэгтэй хувийг өдрийн 7 ажилтайгаар хүснэгтийн 4 тэрэгтэй явж байна. За, уул тоогоо авлаа. Онооны зэрэг бол хямдрхан ойртолж байгаас сайн хөөж байгаа багуудын нэг дээ. Баянжаргал дутуу дээр аргаш нь хууралт явууллаа. Саруул гэрлийн довтолгоо. Нямдолын хамгаалалт оромжтой болсон. Саруул гэрлийн хамгаалалт мушгисан бөмбөгөн дээр хамгаалалт оромжтой. Хоёрын ар Микиг довтолгоо. Шууд хаалтан шилжлээ. Ингэшигээ дарж байгаа бөмбөгөн дээр хаалт оромжтой болсон. Ороод ирсэн бөмбөгөн дээр мөнх зул довтолгоогоо явуулсан. Дахин 4 онооны Мизухогийн давлалт. За, дорны рэмгээр гаргаад ордончлаа да. Мизухо оноо давлалтаар. Багууд ер нь эмэгтэй 8 баг бүгд жигд өндөртэй. Хамгийн бас нуруу нам гээд хэлж бүрэлдэхүүнтэй багууд Хобби Эйс бас торны алдаа гэж үзсэнгүй. Давуулалтаар нэг хэсэг хийцэн. Давуулалтаар эхний үе дээр эмэгтэй торны алдаагаар нэг бөмбөр алгаад Мики давуулалтаар нэг хэсэг хийчихэж байна. Хоёр дахь тоглолтод Мики бөмбөгийг тоглолтод оруулсан Кикигийн хаалт. Баянжаргалын довтолгоо. Ард талгаад Башаруны довтолгоо явсан оноогоо авлаа. Мөнхцулын хууралт. Баянжаргалын довтолгоо. Ирэх хэрэг бөмбөг байна хамгаалалтаас. За, эхний үе дээр 3 давалт оноо олгосон шүү дээ Мизухо. Норжумаг хагасны довтолгоо явуулсан Синклерийн алсад улсын дэш буруу авалт болчлоо. Ижил талын төгрөгийн буян 2023-аас 24 онд өрсөн цэсэн жилээ плей-офф гарч ирж хүрэлэн дадлаг цувралд тоглож байлаа. Өнгөрсөн өдрөлд мөнгөн медаль хүртсэн. Энэ өдрөлд өдрөлийг бас жоохон таарах хэрэглээсэн. За, сарууд За, Эрдэнэ болгоны хаалтны гартаа явуулъя. Хаалтны гартаа Булгаагийн хамгаалалт оновчтой болсон. Нямдлан дөрөв дээр холболт өглөө. Холбогчийн хаалтны дээгүүр хууралт орсон. Дахиад саруул гэрэл. Нэгэн болор эргүүлсэн довтолгоон дээр даян дээр жанууж хамгаалсан. Хаалтны талаас сар иржээ. За, Ануужин саруул жил туршлагатай тоглосон. Лигийн тэмцээн эргэн сэргэснээс хойш бас 2022 онд Мөнхцулын давлалт. Араас Мизухо Саруул гэрлийн довтолгоо. Тэр алтаас онцоо урд онцлаа. Довтолгоог болсон талбайд сул маг авсан. Ард талгаа Синклер Мөнхцулын хамгаалалт оромжтой болсон. Хаалтнаас гаргаад төгсгөл хийж байна. Бас судалгаач шүү дээ. Ерөнхийдөө ижил алтай төгрөгийн буян хоёр дахь тойргоос гарааны бүрэлдэхүүн эрс шинэчлэгдсэн хоёр Япон тоглогч, нэг Франц тоглогчийн нэр нэмэгдэж ирсэн байгаа. Мэдэн гол тогтмол одоо энэ бүрэлдэхүүн гараанд гарч байгаа учраас бас тэгээ судалгаатай тоглолт болчуудаа гэж харагдахаар энэ тоглолт. За, хоёрын хаалт бол байлаа шүү дээ. Тоглогчийн хаалт хөгжүүлж олон арван хүлээчдийг одоо улс өөрийн тавьж дээд түвшинд гаргаж ирсэн олон улсын жирийн мастер жүгдрийн уранчин мөгөөш Монгол улсын гавьяат дасгал жуулагч болсон байгаа. Шинэхэн одоо оны шинэ оны босгон дээр шинэхэн гавьяат хүлээн авч байна Монгол хэд бол. Жүгдрийн уранчимэг гавьяатын одоо шавь нар 1990-ад оны сүүлээс эхлэн нэгдээ. 2019 онд Дархан сет дабл бол гэж тоглож байлаа. Хөрөлмөд тэнүү огоотой. Цуврал 5 тоглолт хийж ирсэн Дархан Сэт double бол. Ч учраас бас бөмбөг талбайгаа мэдрэх нь арай илүү байгаа байлгүй дээ. Гарааны хоёроо эргээд оруулж байна. Башарны довтолгоо явсан. Шугам тоглосон довтолгоо оноогоо авлаа. Хаалтаа саргасан Баянжаргал хаалтны гарт довтоллоо. За хоёр руу явж байгаа бол бас оруулчих жоо. Наруун сүмэн дээр Баянжаргал дарсан Микиг довтолгоо. Мизухо новыг довтолгоо. Хамгаалсан дарсангүй. Мизухогийн урд хурж Мики за харагшаа татаад хамгаалсан. За төгсгөлийг хэлээ дээ. Ингэчингээр довтолгоо тоглолцсон бас ашигтай байр юм лээ. Энэ байр дээр тоглож ирсэн тоглогч байна лээ. Алджээ Баянжаргал. Ингэчингээр довтолгоо Кандаг хамгаалалт оновчтой улсад урд орж байгаа юм байна. Өдөр дамжуулалт оновчтой хоёр хаалтны эсрэг мөшгсөн хамгаалтнаас мөг талбай гаднаас багийн үзсэн суугаа юм байна. Баянжаргал довтолгоо Кикигийн Микигийн хаалтаар суларсан бөмбөг дараа. Мики за хурдтай шугамар эргүүлсэн довтолгоо энэ удаа нэг оноо хөдлөгдлөө Мики Осака. Хулангийн хаалтны гартай Аяар Микиг довтолгоо. Хоёр дээр. За дараагийн тоглолтыг Нямлам сайхан хөдөлж авсан Баянжаргалын довтолгоо. Баянжаргал ганцхан хаалтаа довтолсон. Холдогч хаалт үлдсэн Хулангийн хаалтны гар зэрэгээ дараа явжлаа. Эрдэнэ хоосон хамгаалсандаа Ники дээр довтолгоо хийсэнгүй өндөр бөмбөг явууллаа. Аа сул орж байгаа бөмбөг дээр нь. Довтолгоод явах хэрэгтэй дээ. Да. Энэ дөрөв дээр холболт өгсөн Ануужингийн хууралт. Аа яа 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 Эрдэнэ тулганаар довтолгоо явсан нэг хийсэн. Довтолгооны хоёр боломж Сарууд гэрэл Инхма Мики гараанаас эхлүүлсэн байгаа. Инхмагийн довтолгоо Эрдэнэ тулганы хамгаалалт оновчтой болсон. Таллаар эсэм бөмбөгөн дээр Баянжаргалын довтолгоо явсан хаалтнаас чиг өөрчлөгдөж байна. Инхмагийн дараагийн довтолгоо тарлаа орлоо. За хоёр тоглолтын дараагаар Уурхай шин клуб Хашган Өвөрнгай клубын тоглолт явна. Аа яа яа Баянжаргал дээр ингэж явсан 3 тал дээр тэнцвэртэй дараас хоёр оноо авч Интернет баруун тэнцвэрлээд авсан ард талхад Норжумаг довтолгоо. Хурдтай довтоллоо Норжума тун гоё гоё довтолгоо. Хоёр дээр холболт өгсөн Микиг довтолгоо. Урд талын хамгаалалт оновчтой болсон Эрдэнэ болгоны довтолгоо хоёр хаалтнаас бултуусан. Ороод иржээ. Ороод ирсэн дээр инхчин дараа ирж байна. Интернет говь. Даваад босоо сулан бүг аваад ирлээ. Эрдэнэ болгоноор довтолгоо явуулсан хэсэг хийлээ. Даваа жамцын Эрдэнэ болгон хэсэг хийлээ.